Мегабитий зүрхээр явуулах гэдагаарэ. Харин сорон зав. Тэгвэл тэр нь амар. Ших гэж нэг юм чи. Чихвчээ хичээд миний чихвчийг аваа явуулчихлаа шүү. За, эхлээд би ярих юм уу? За. За. Эс амаршиг нэг яг ойрхон яригдаад нэг нь болохоор хол байгаа байхгүй. 1 2 За. Оройн хүргийн Юуя Entertainment-ийн 417 нэвтрүүлэг эхэлж байна. Оройн мөгөө. За оройн. За бид хоёр өнөөдөр нэг шүүгцгийн мен дээрээс бүр яг тусдаа нэг хэрэг сонгож аваад ярьж өгнө. Одоо сэрэмжлэх байдлаар. Тэг хийхийнхаа мэдгүй хэрэгүүдийг ярина гэсэн үг шүү дээ. За манай өнөөдрийн нэвтрүүлгийн түншээр Канадын алдарт витамины Джеймсон брэнд ажиллаж байгаа. За Джеймсон брэнд бол гэр бүлийн витамин гэж явдаг. Гэр бүлийн гишүүн бүрт зориулсан витамины брэнд байгаа. За мөн энэс гадна Skymix-ийн бэлэг ус цэвэршүүлэгч. Оо яг үнэ. Тий, хамтран ажиллаж байна. Хамтран ажиллаж байгаа. Таны хөдөлгөөний хүч. Таны бүтээлийн эхлэл. Таны өдөр тутмын амар амгалан өдөр бүрийн эрч хүч саруул ухааны их үүсвэр Канадын чанар Джеймсон Омега. Би эхлээд хэрэгээ яриа тийм ээ. За. За миний хэрэг болохоор амар хэцүү энэ бүр ийм лөврийн хэрэг байлээ. Монголд ийм амар лөвргүй яг сонсч лээсэн л та. Гэхдээ бас ийм олон удаагийн ийм амар үйлдэлээр лөвр хийдэг хүмүүс байд юм болоо гэж бодсон шүү дээ. За өнөөдрийн хэрэгээр болохоор ингэж байгаа. Маш олон удаагийн үйлдэлээр бусдыг заллаад олсон мөнгөө амьдралын их усроо болгодог байсан. Энэ бас ингээд нөгөө хуулийн хүрээнд амьдралын их усроо болгоно гэхээр ялан бүр их болчт юм байна. Эсвэл лөвр хийж амжиргаагаа залгуулдаг гэсэн үг. За. Тэгээд яг ийм лөвр хийж олсон мөнгөөрөө амьдралын их усроо болгодог байсан. Буйна, галаа, саруул гэдэг ийм гурван үний талаар ярина заяа. За бид хоёр ер нь бол энэ хэрэгүүдийг дандаа шүүгцгийн мэнэс нээлттэй ба тий. Та шүүгцгийн мэн гэдээ ороод өөрөө харж болно. За тэгээд энэ хэрэгүүдийг за энэ хэрэг холбогдсон хүмүүсийн нэрийг өөрчилж байгаа. Огноог нь өөрчилж байгаа. За хэрэг болсон газар орныг нь бас өөрчилж байгаа. За тэгэхээр буйна, галаа, саруул гэдэг бол зохиомл нэр байна шүү дээ. За тэгвэл танилцуулъя. Юу нь яадаг явдаг хүмүүсийн. За буйна гэдэг залуу болохоор бүрэн дунд боловсролтой, мэрэгжил байхгүй, эрхэлсэн тодорхой ажил байхгүй, ам бол хоёулаа ээжтэйгээ амьдардаг. Өмнө нь ямар нэгэн яар шитгэл авч байгаагүй залуу. За галаа гэдэг залуу болохоор бүрэн дунд боловсролтой, мэрэгжил байхгүй, ам бол 4, мөн яар шитгэлгүй юм залуу байгаа. Саруул гэдэг эмэгтэй болохоор бүрэн дунд боловсролтой, мэрэгжилгүй, эрхэлсэн ажилгүй, ам бол 2 аавынхаа хамт амьдард юм билээ. Тэгээ өмнө ямар нэгэн шийтгэл авч байгаагүй. Ийм гурван хүний одоо өнөөдөр энэ гурван хүн яаж заллиг хийсэн тухайг ярих нь шүү дээ. За буйна, галаа 2 дархан гэдэг хүнтэй нийлээд бүлэглээд гэмт хэрэг үйлдсэн байдаг. За бүлэглээд юу хийсэн гэхээр эдгээр ингэжээ хаавал дүүрэгт офис түрээсэлсэн байгаа. Тэгээд иргэдийг лөвөрсөн. За яаж лөвөрсөн гэхээр манай компани уулуурхай барилга зам тээвэр гэсэн юм 3 чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компани наа. За шинээр хөрөнгө оруулалтын төсөл явагдаж байна. Та манай компанид 2 сая 50 мянган төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд 1 сарын дараа 5 сая төгрөг болгож авна. Гэж иргэдийг залилсан байгаа байхгүй юу? Тэгээд 2019 оны 4-р сарын 18 бишээ 2019 оны 4-р сарын 8-ны өдрөөс 2021 оны 6-р сарын 2-ны өдрийн хооронд иргэдтэй шууд ингээд үе юм зээлийн гэрээ байгуулж эхэлсэн байгаа. За ингээд иргэдийн нөгөө өгсөн мөнгийг бэлнээр авсан дандаа. Дандаа бэлнээр. Ингээд данс масаар аваагүй. Тий, данс масаар аваагүй. Тэгээд энэ хоёрын за дархан гэдэг хүнтэй нийлээд эдгээр чи бүлгэлсэн гэдэг байгаа. Энэ 3 хүний хохирогчт нь нийтдээ 260 хүн байна. Юу пүүх наач бүр амар том хэрэг байгаа юм штэ сэллэн. Харин тий бүр ийм амар юм болт юм бахта гэж бодсон. Тэгэд 2 сая 50 мянгаар 260 хүн орлоо гэж бодсон штэ тий. Тэгэхээр эн чинь 1 триллион 856 сая 127 мянга 500 төгрөгийн хохирол байгаа байхгүй. Ийм хохирлыг учруулсан гэж шүүх үтсэн билээ. Тэгээд энэ хохирлыг яаж учруулсан гэхээр олон шатлалт, маркетинг, пирамид тогтолцооны лөврийн аргаар залилан бэлгэлж авсан. Ийм гэмт хэрэг үлдсэн. За галаа, буйна 2 дархан гэдэг хүнтэй хамтраад шүү. За түрүүн нэг саруул гэдэг нэг эмэгтэй яригдаадсан да. Саруулын үед яагаад энэ хэрэгт орсон бэ гэсэн чинь саруул гэдэг хүн дархан гэдэг хүнтэй нийлээд энэ хэд юусэн гэдэг бүлэг бие бинийг таньдаг нөхдүүд байгаа байхгүй юу. Тэгээд дархантай нийлж агаад 2020 оны 8 дугаар сарын 9-ний өдөр за би цагдаагаас явж байна. Та Баянгол дүүргийн инх хоёрын зам дээр хүн шүрэгцсэн байна. Камерт таны дугаартай машин байсан гэж нэг иргэнийг хуураад
зохиомжтой байдлыг зориудаар бий болгонгуудаа тэр иргэнээс одоо ингээд та хүн шүрэгцэн байж дээ гэд одоо хохирлыг барагдуулын нийтрээ гэж худлаа ярьсаар хагаад Toyota Prius 20 маркийн тээврийн хэрэгслийг зайллаад 9 сая 500 мянган төгрөгийн хохирлыг хүчрүүлсэн баг. Амар сурцтай худлаа ярьж байгаа хэвээр бид нар цагдаагаас явж байна. Та энд ингээ хүн шүрэгцэн байна гэж худлаа яриад тэр хүний Prius-ийг авсан байгаа байхгүй юу? Бүр машиныг авчихсан. Машиныг авсан гэсэн үг. Одоо ингээд машин авах гээд. За тэгэнгүүтээ 2020 оны 8 дугаар сарын 29-ний өдөр Саран Туяа гэх хүний эзэмшлийн юм орон сууц байд юм байна л да. Энэ эзэмшлийг нь шүү дээ. Эзэмшлийн байрыг нь үнгүү цэгмийн сайтад ингээд өнөг тухайн байрыг түрээслэнэ гэж зар оруулсан байгаа. За тэгээд иргэн онон гэдэг хүнийг ингээд хуурч мэхлээд сая 800 мянган төгрөг. Тэгээ энэ үйлдэл бүр амар олоодаа давтагдсан заяа. За цаашаага ингээд 8 сарын 29-нд дахиад яг энэ өдрийн оройн шүү. Энэ өдрийн оройн Цэцэгмаа гэдэг хүнийг хураад сая 80 мянган төгрөг. За тэгэнгүүтээ Тогтун гэдэг хүнийг хураад сая 400 мянга. 2020 оны 10 дугаар сарын 19-ний өдөр Инх Батыг хураад бэлнээр сая 500 мянга. За цаашаа 10 сарын 28-ны өдөр Ламаг хурангуудаа 500 мянган төгрөг. Гэл ингээд ерөөсөө энэ хэдийн хохирогчд бол бүр үнэхээр дийлдэхгүй. Саруул Дархан гэдэг энэ хоёр хүн нийлж ийм лövер хийгээд яваад байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл тэр Саран Туяа гэдэг хүний эзэмшлийн байрыг зургийг нь авсан. Тэр зургаа байн ингээл янз бүрээр ингэж оруулаад үнгүүсээ цэгмэнд оруулангуудаа хүмүүсийн нэг танд одоо түрээслүүлэгч байна гэхэлэр нөгөөдөл нь түрээслээ гайгүй хэмтэх юм байна гэд ингээд мөнгө шилжүүлчихдээ юм байл та. Тэнгүүт нь ингээд лөөрдөд байгаа байхгүй юу? Өөртөө ямар ч байргүй. Зүгээр байрны зураг ашиглаад хүмүүс байр түрээслүүлнэ гэдэг мөнгө аваад. Амар. За. Тэгээ бүр ингээд энэ хэдийн хохирогч нь Саруул Дархан хоёрын хохирогч нь бүр үнэхээр их заяа. За энэс гадна энэ хоёр 2020 оны 6 сарын 27-ны өдөр Иргэн Бацайхныг хуурсан байгаа. За яасан гэхээр дээл загварын зөөврийн компьютерийг худалдаж авахар ингээд шалгуулж байгаа мэт зориудаар төөрөгдөлд оруулангуудаа заллаад 2 сая төгрөгийг нь авцсан. Хүний ноутбукийг ингээд авах гэж байгаа юм шиг болж байгаад 2 сая төгрөгийг нь авцсан гэсэн. За ингээд дараа нь цаашаа өргөжлүүлээд 9 сарын 30-ны өдөр 2020 оны 9 сарын 30-нд шүү. Нэг юм Чингэлэг дотор үйл ажиллагаа явуулдаг ламбард байсан юм байна л да. Тэгээд энэ ламбард болон гар утас засварын төв гэж байгаа байхгүй юу. Тэгэд энэ газар шууд ингээд дүлхүүрийг нь тааруулж нууцаар нэвтрээд 43 инчийн Next маркийн LED зурагт Asus маркийн хар өнгийн 17 инчийн зөөврийн компьютер, Toshiba маркийн цэнхэр өнгийн 14 инчийн зөөврийн компьютер, Samsung S6, iPhone 5 гар утас 2 ширхэг, Samsung G1 гэдэг ингээд тэнд байсан бүх юмнуудыг ингээд дээрэмдсэн байгаа. Хулгайлцсан. За. Тэгэхээр ингээд Саруул Дархан хоёр нийлээд ямар амар хэрэг хийдэг вэ? Зөвхөн ингээд өнөө байр гэхээсээ илүү ер нь хүний тэр ноутбук чулгаалж ийн ингэж нэг дүлхүүр таруулж орж ийн тэ ийм хэрэгүүдийг энэ хоёр хийдэг байсан байгаа байхгүй юу? За тэгсэн чинь энээс гадна за энэ саяны тохиолдол бол Саруул Дархан хоёр нийлж байгаа хийсэн ийм лөөрөд байхгүй юу? Одоо энээс гадна Саруул гэдэг энэ нэмэгтэй ганцаараа байна шүү дээ тэ 17-8 хохирогчтойгоор яг тэр үнгүү цэгмийн сайтад байрны зураг байршуулад хүмүүсээс мөнгө авсан байгаа байхгүй. Одоо жишээлбэл 2020 оны 10 дугаар сарын 24-ний өдөр үнгүү цэгмийн сайтад нэг өрөө орон сууцыг сарын 300 мянган төгрөгөөр түрээслүүлнэ гэж зар тавьсан байгаа. За тэгээд иргэн инхүүлэн хураад 2 сая төгрөгийг нь яг ингээд дансаар шилжүүлээд авцсан. За 2 сарын 15-ны өдөр Эрдэнэ зааныг, 5 сарын 6-нд Баяр тогтхыг, 6 сарын 5-нд Шин сарыг, 5 сарын 21-ний өдөр Баяр хотыг гээд ингээд 13 4 ийм хохирогчтой заяа. Ерөөсөө ингээл сая 500, 2 сая, заримдаа бүр 300 мянгаыг хүртэл аавна. 500 мянгаыг хүртэл аавна. Тэгээд нөгөө боломжтой хүмүүс нь болохоор 6 дээр нэмэх нийгмиг гэл ингээл төрөөсөө боломжтой хүмүүсээс амар өндөр дүнгээр нь авчдаг байгаа. Тийм ингээд амар олон хохирогчтой. За тэгэнгүүтээ энэс гадна 2021 оны 5 сарын 26-наас 27-нд шилжигшүүн Иргэн Бэхээгийн ажилуулаг түүцэнд худалдагчаар ажиллаж явах хугацаанд эд хөрөнгийг нь завшаад 825,350 төгрөгийн хохирол учруулсан. Саруул ганцаараа штэ. За ингээд ийм хэрэг үйлдсэн лөөвөрчд. За өнөөдөр төрөний дурдгдсан нэрнүүд бол за Саруул бол дангаараа ийм лөөвөр хийдэг байсан юм байна. Дархан гэдэг хүнтэй нийлж бас лөөвөр хийдэг байсан юм байна. За тэр Дархан гэдэг хүн буйна галаа хоёртой нийлж бас ингэж нөгөө нэг компани байгуулад иргэдийг бүр ингэж нэг амар хохиролд оруулсан юм байна. 1 тэрбум 800 сая штэ амар хац. За энэний талаар хэдүүлээр. За эндээс болохоор нөгөө
байр түрээслэн гэж лөөврийн сүлүүд Наач бол яг хідэн хэрэг яваад байгаа юм бэ гэж. энэ дархан гэдэг хүн дээр л юусэн ингээд өөний ингээд тойроод яваадсан хэрэг юм билэ. За. Дархан гэдэг хүн хинтэй хамт лөөврийсэн байна гээл татагдаж орж ирээд байгаа байхгүй. Буйнааш татагдаж орж ирээл, галааш татагдаж орж ирээл, саруулж татагдаж орж ирээд гэсэн. Эднэртэй ерөөсөө хань хамсаатаг хийж байгаа хүн дархан. Дархан гэдэг залуу гэсэн. За байр түрээслэн гэж лөөврийн сүллүүд бол угаасаа ойлгомжтой. Ер нь бол нийгэм бие лөөвр аягүй их байд юм билэ. Харин тэр нөгөө нэг анхны хэрэг болох компани хөрөнгө оруулалт нэрээр иргэдийг лөөвөрсөн шүү дээ тий. Тэгээд 2 сая 50 мянган төгрөгийн хөрөнгө оруулалтыг сарын дараа нь 5 сая төгрөг болгож авна гэж лөөвөрсөн. Энэ үйлдэлийг задлж ярэ. Энэ бүр амар үйлдэл лээ. Харин тэ уул нь ямар ч боломжгүй шүү дээ. Тийм 2 сая төгрөг хадгалуулаад ганцхан сарын дотор буцаагаад 5 сая болох ямар ч боломж байхгүй. Тэгэл яг тэрэн дээр нь дөрөөлөл тэгэл хүмүүсийг хуурал мөнгөний аваад хэдэм байна. Тэгэхээр чимөр одоо ийм пирамид маяг чинь бол ихэнд нь амар өмчл төрүүлт ингэсэн шүү дээ. Угаасаа амар өмчсөн байна. Эхний орж исэн хүмүүст нь буцааж яг өгдөг. Бүр яг ингээд тэнгууд нөгөөдөл нь бүр үнэн бэ гэж өөрөө итгээд найз нөхдөө гэрийнх нь яг тийм болсон зай. За одоо хохирогч Баярбат гэдэг хүн байгаа байхгүй юу? Энэ хүн дав заалдах шатны шүүхэд нөгөө гомдол гаргана шүү дээ мэдээж. За тэгээ эндээ юу гэж тайлбарласан гэхээр за энэ компани байгуулсан гэдэг байгаа шүү дээ. Нэр бүхий гэдээ явчих заяа. Нэр бүхий компанид офис менежер хийдэг их дэлгэр заяатай 2019 оны 4-р сард танилцсан. Тэгээд түүний санал болгосноор би байраа барьцаанд тавьсан гэдэг байгаа. Амар байгаас байраа барьцаанд тавьж тийшээ хөрөнгө оруулна гэдэг чинь амар юм баггүй. Тэгээд 14 сая 350 мянган төгрөгийг нэр бүхий компанид би өгсөн. 14 сая гэдэг чинь одоо 2 саяар бодох юм одоо хичнээн хүний мөнгө бараг 7 молоо хүний ч мөнгө юм уу те. Бараг 7 хүний нэрээр ингээд хөрөнгө оруулалт хийсэн байгаа байхгүй юу. Тэгээд дэлгэр заяад цалингаа тавьж ин гэхээр нь би очоод нийт 36 сая 800 мянган төгрөг авснаас гэж байгаа байхгүй. Тэгэхээр 14 сая 350-ыг оруулангуудаа 36 сая 800 авцсан байгаа байхгүй энэ хүн. Амар агааз. Тэгээд ингэж авангуудаа 15 сая 500 мянган төгрөгөөр нь нөгөө банк пост тавьсан байраа чөлөөлсөн байгаа. Амар. Тэгээд нэр бүхий компани офис менежер дэлгэр заяад миний мөнгийг өсгөж өгсөнд баярлаа гэд 10 сая төгрөг өгсөн гэж байгаа. Энэ бүр амар солиотой хэрэг байгаад ингээд надад одоо ийм боломж олгож өгсөнд баярлаа гэд ингээд 10 сая төгрөг өгсөн гэж энэ хүн яриад байгаа байхгүй юу? Амар. Тэгэд үлдсэн 11 сая 300 мянган төгрөгөөр хайна гэж хүний нэрээр 6 сая 150 мянган төгрөгийг өгсөн бөгөөд цалин урамшуулалт гэж би авч байгаагүй гэсэн байна. Тэгээд нөгөө нэг цаана мэдээж мөнгө үлдэн шүү дээ. Иннээс нь дахиад 6 сая 150-ыг нь дахиад нөгөө хөрөнгө оруулалт гээд компани руу явуулсан байгаа. Амар. Наад хүн чи одоо хаашаа юм бэ? Компанид нь хөрөнгө оруулаад байгаа юм уу? Тэгээ энэ Баярбат гэдэг хүн эхлээд хохирогч юм уу? Эсвэл хохирогч юм уу? Тийм, өөрийгөө бол хохирогч гэж хэлээд байгаа байхгүй юу? Гэхдээ энэ бол бүр харваас амар шунал байгаа зү тий. За шунал нь ч яг уу. Гэхдээ харин амар сэн. За яг хохирогч гэж мэдүүлж байгаа юм. За хохирогч Баярбат. Тэгээд 19 онд эдний үйл ажиллагааны хэлсэн гэж байгааз. Тэгээд тэр оффист нь яг ингээд менежер хийдэг гэдэг юм дэлгэр заяа гэдэг юм байгаа байхгүй юу? Тэгээд энэ хүнтэй танилцаад ингээд ингэсээ би ингээ 10 сая төгрөг өгсөн. Эхлээд энэ хүн бол 14 сая 350-ыг оруулсан юм байна. Тэрийг 16 800 болгож авсан юм байна. Тэрнээсээ байраа чөлөөсөн юм байна. Тэгэнгүүтээ үлдсэн мөнгөөр нь дахиад юу яатсан юм бэ? Тэр компанид хөрөнгө оруулсан юм байна. Тэгээд одоо энэ хүний давд заалдах энэ гомдол гаргаад байгаа шалтгаан нь би энэ компанид 6 сая 150 мянган төгрөг өгчөөд байгаа мөртлөнгөөсөө яагаад урамшууллаа би авахгүй байгаа юм бэ гэж энэ компанийг шүүхтэд байгаа байхгүй юу? За тэгээд эн чинь бүр ингээ 260 гаруй хохирогчтой гэсэн шүү дээ. Мөнгө тушаагчдын 158-д ирэмблэгдсэн хохирогч шүрээ гэж хүн дав заалдах шатанд бас ингээ гомдол гаргаж байгаа байхгүй юу? Мэдүүлэг өгж байгаа. За тэр хүн юу гэсэн гэхээр хохирогч шүрээ би 2019 оны 5 дугаар сарын эхээр 2 сая 50 мянган төгрөгөөр өөрийн нэр дээр нэр бүхий компанид илсээд 2019 оны 5 дугаар сарын 12-нд өөрийн төрсөн дүү Сараг илсүүлээд нөхөр дандгаас нь 2 сая 50 мянган төгрөг зээлээд тушаасан гэж байгаа байхгүй. Тэгэхээр дүүгээ илсүүлэхдээ дүүгийнхаа нөхрөөс нь мөнгө зээлээд чи ишээгээ илсээ гэд 2 сая 50 мянган төгрөгийг будаа олгоцсон байна шүү дээ. За ингээд дараа нь 2 найзаагаа тус 2 сая 50 мянган төгрөгөөр бүгд нийлээд би 3 хүнийг 8 сая 200 мянган төгрөгөөр би илсүүлсэн. За 3 хүн илсүүлсэн учраас би урамшуулал гээд 900 мянган төгрөг авсан гэж байгаа байхгүй. Тэгэхээр ингээд ихэндээ бол өгдөг гэсэн байна байхгүй. Тийм. Дэгдэг гэсэн үг эднэр чи. Ийм лойвер чи яг дэгдэг гэсэн. Тийм. Тэгээд энэ хүний мэдүүлгээс юу харагдаж байна гэхээр
хөгшин амьдралын боломж чадвар орлогогүй хүнийг ингээд чихэр боо уран цэцэн үгээр уйраагаад өглөө оройг утсаар яриад гэр орноор ирээд жүжиглээд тэгээд ингээд биднийг энэ үгэндээ автуулаад байсан захиралд нь би үнэхээр их гомдолтой байна гэж мэдүүлсэн баг. За. Тэгэхээр энэ компаниг үүсгэн байгуулсан тэр захирал гэдэг хэдэн залуучууд одоо удирдах албан тушаалын залуучууд бол доороо хүмүүс эсүүлэхийн тулд ингээд нэг юм амьдралын боломжгүйг нь үл хамааран хүмүүсийг ингээд гэр орноор нь хүртэл ороо чихэр боовоор хүртэл хуураад ингэж 2 сая 50 мянган төгрөгийг салгадаг байх нь шүү дээ. Ер нь яг нөгөө сүлжээний маркетинг шиг мохоо пирамид хэлбэрээр ажилласан байгаа. За харин тий. За тэгээд мэдээж нөгөө нэг юм пирамид хэлбэртэй уучраас эхэлж хөрөнгө оруулсан хүмүүс урамшуул авахын тулд илүү олон хүмүүс эсвэлээд эхэлнэ гэдэг энэ ч одоо. Тэгээ бүр сүүл рүүгээ эднэр баг болоод багийн ахлагч гэж хүн томилсон байгаа. За. Одоо жишээлбэл нөгөө нэг ямар нэгэн сүлжээ хэрсэн. За чи багийн ахлагч доороо тэдэн хүнийг эсүүлчих юм бол тэр хэдээсээ чи урамшуул авна гэл ингээл багийн ахлагч гэлээдэг штэ тий. Тэгээд энэ хэдээс бас нэг багийн ахлагч нь болох наран гэдэг эмэгтэй байгаа байхгүй юу? Тэгээд энэ наран гэдэг эмэгтэй мэдүүлэг өгсөн айгүй сонирхолтой байсан. За би тухайн компанид жигжид нэрээр нэг удаа 2 сая 50 мянган төгрөгөөр чимэд нэрээр 4 удаа 8 сая 200 мянган төгрөгөөр мөнхөө нэрээр 4 удаа 8 сая 200 мянган төгрөгөөр нийтдээ 18 сая 450 мянган төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн. За ингээд үүнээс 4 удаагийн цалин гэж 20 сая төгрөг авсан гэж байгаа. 4 удаагийн цалин нь 20 сая төгрөг байгаа. За. 3 удаагийн бонус гэж би 900 мянган төгрөг авсан. Тэгэхээр эднэрийн тэр нэг аргачлал нь цалин нь тусдаа бонус нь тусдаа хүн эсүүлэх юм бол зүгээр тэр эсүүлж исэн хүнээсээ бонус авдаг байгаа байхгүй юу? Тэр нь дахиад хүмүүс эсүүлэх юм бол сарын тус сайн ажилласан гэд цалин өгдөг байгаа байхгүй юу? Яг эндээс харахад бол тий. Тэгээд 3 удаагийн бонус 900 мянган төгрөг нийтдээ 20 сая 900 мянган төгрөг урамшуул авсан гэж мэдүүлсэн баг. Амар байгааз 18 сая 450 мянган төгрөгөөр орчоод 20 сая 900 мянган төгрөг болгож энийг үржүүлж гарсан байх нь шүү дээ. За. Тий. Тэгээд одоо чинь нөгөө мэдээж багийн ахлагч гэж байгаа юм чинь энэ наран гэдэг хүнд мөнгө өгсөн хүмүүс чинь л энэ нарангаа шүүхтд юм байгаа ч тэр компаниг биш. Би наранд мөнгө өгсөн чинь би нарангаас л би мөнгө авмаар байна гэдэг юм байгаа шүү дээ. Тэгээд анхан шатны шүүхээс наранг гин буруутайд тооцоод 10 сая 650 мянган төгрөг шилжүүлэх хохирлыг нь төлүүлэхээр ингэ шийдвэрлсэн юм бэлээ анхан шатны. За тэгсэн чинь энэ митингээд нөгөө нэг багийн ахлагч нар олон хүмүүс хохирцсон байгаа учраас ингэ энэ хэрэг чинь цаашаа давж заалтд юм байгаа зү. Тэгээ наран хамгийн гол нь давж заалдахдаа бүр амар заяо. Би 20 сая 900 мянгаыг олсон. Тэгээд тэндээсээ би угаасаа өөрөө 18450-аар хөрөнгө оруулсан юм чинь энэ хоёрын би яг юугийн л өгнөө, зөрүүгийн л өгнөө. Би бусад хүмүүсийг ерөөсөө хохироогүй гэд ингээ өөрийгөө өмгөөлүүлээд давж заалдаад яваад байгаа. За. Амар сонио. За тэгээд энэ лүйвэрт оролцоод бусдыг хохироосон багийн ахлагчид гих нийтдээ 12 хүн билээ. За энэ одоо юуг нь ялныхын талаар ярих чинь шүү. 12 хүнээс нийтдээ 106 сая 574 мянга 518 төгрөгийг гаргуулж хохирогчдод хувь тэнцвүүлээ олгохоор болсон. Хувь тэнцвүүлээ гэдэг нь бол бүр яг хохирлын бүрэн барагдуулахгүй. Тийм зүгээр энэ хэд одоо нөгөө мөнгөө яаж төлж ийн тэндээс нь ингээд нөгөө хувь тэнцвүүлээд ингээд олох юм лээ. Тэгээ дээрэс нь тэр нэг компани байгуулсан гэдэг байгаа шүү дээ. Компани дээр нь ажиллаж исэн одоо нэг юм принтер, компьютер за тэгээ өөр юу гэдэг сандал ширээ мэрээ тэднийг ингээд шууд битүүмжүүлж хурааж авангуудаа шүүхэн шийдвэрлэж шилжүүлээд тэгээ ингээд тохирох хүнээр нь худалдаж борлуулангуудаа тэндээсээ хорхогчдын мөнгийг бас ингээд хувь тэнцвүүлэхээр олгох юм байна. За. Тэгэхгүй л одоо энэ юу исэн нөгөө хүмүүс нь бол хохирлыг барагдуулах хөрөнгө байхгүй юм уу? Ер нь бол байхгүй гэдэг ингээд байгаа юм лээ. За тэгэхээр багийн ахлагч гэдэг хүмүүс бол ямар ч байсан ингээд ийм ялтай өнгөрсөн юм байна тийм үү? Нийтдээ ингээд 106 сая төгрөгийг хохирлын та нар ингээд төлнө гэдэг ийм ялтай. Тэгвэл нөгөө компаниг нь байгуулсан буйна галаа дархан нар яг ямар ял авсан бэ? Ийж одоо энэ хэргийг яг ингээд юу яаж байгаа штэ? Гардаж хийж байгаа штэ. Тэний хэд ингээд нөгөө дав заалдах шатны гомдолтой болохоор одоо жишээлбэл буйнаа би ийм хийж байгааг мэдэхгүй. Би зүгээр ингээд нэг хүний байгуулсан компанид л би ажилтнаар орж байгаа. Намайг ингээд ловер хийж ийн гэж юусоо надад хэлээгүй. Хүмүүсийн цалин өгөөл болж байгаа юм шиг надад санагдаад байсан. Ингээд өөртөө өмгөөлөд байгаа байхгүй юу? Гэхдээ шүүхээр бол буруутай гэдэг нь тогтоогдсон л доо. Тэгэд хохирлын мөнгөний төлбөрийг гаргуулад нэр бүхий хохирогч нарт олгохоор болсон юм билэ. Тэгсэн чинь хохирлын нийт мөнгөнд үнэ хийдгээж 360 сая 875 мянга 994.
Яа 360 сая. Амар агааз. За. Энэ одоо 360 саяыг одоо буйна галаа гэдэг хүмүүсээс гаргуулна гэсэн үг байхгүй юу? За. Тэгээд анхан шатны шүүхээс нь тус бүрд нь 10 жилийн хориг хял оноосон энийн дав залдах шатандаа хിവэр үлдээд энэ хоёр 10 жил хоригдоод дээрээс нэмээд 360 сая төгрөгийн хохирлыг бардуулна. Тийм. За тэгээд хамгийн амар нь энэ дархан гэдэг хүний одоо энэ хэд болохоор нөгөө дархан гэдэг хүн энэ компанийг байгуулсан биднийг ийм хийгээч гэсэн мэсэн гэл ингээд байгаа байхгүй юу? Тэгсэн чинь энэ шүүгдэгч дархан гэдэг хүн өөрөө нас орсон юм байна. За. Яг ингээд нөгөө шүүх хурлын процесс явагдаж явах дүнд нас орсон байгаа байхгүй юу? За. Хугацаанд гэсэн үг. Тэгээд шүүгдэгч дархан нас орсон учраас түүний хариуцлага зохиох хохирлыг өв хүлээн авсан этгээдээс нь иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулиар хохирогч нар ингээд жижиг хэмжлэх хэрэгтэй гэж заасан бил. За тэгээд энэ дунд нөгөө нэг дурддахгүй яваад байгаа нэг хүн саруул яг ямар хохирол үгүй ямар ял авсан бэ гэд. За. Саруул 6 сар хоригдох ял авсан. Ингээд амар олон хүнийг хохирооцсон ийм бүртлэнгөөсөө. Тэгээ яагаад саруул 6 сарын ял авсан юм бэ гэдгсэн чинь саруул насан туршаагүй хөхт байсан. Бүр Жоохон. За. Тийм яг нэг тодорхой насыг заагаагүй л дээ. Насан туршаагүй байсан. Тэгээд дав залдах шатны шүүхийн мэдүүлэг өгөхдөө саруул өөр ингэсэн. Би алтайгаа ухамсарлаж ойлгосон. Цаашдаа зөв шударгаар амьдрахад минь ганцхан боломж олгож, сурч боловсрох чин хүслийг минь харгалзан үзэж надад холбогдох хэргийн зүйлчлэлийг хөнгөрүүлэн шийтгэл оногдуулад тэгээд тус хэргийг эцэслэн шийдвэрлэж өгнө үү гэж. За. Өөрөө гин бурууга юусан юм бэлээ. Хүлэн зөвшөөрсөн юм бэлээ. Тэгэхээр яагаад 6 сарын ял өгсөн гэхээр нэгдүгээрт гин бурууга хүлэн зөвшөөрөөд уушлахгүйцэн. Хоёрдугаарт энэ хэргийг үлдэхдээ дархан гэдэг хүний ятгалаг дарамтанд өртсөн гэж шүүхээс үтсэн. За. За энийг нь яг яаж нотолж байна вэ гэхээр саруулын өмгөөлөгч гэж нэг хүн байгаа да. За. Саруулын өмгөөлөгч нь дав заалгах шатанд мэдүүлэг өгөхдөө ингэсэн мэлээ. Саруул нь талигаач дархантай хамт амьдардаг өсвөр насны хүүхдээсэн. Нөгөө аавтайгаа амьдардаг штэ тийм. Тийм тэгээд энэ дархан чинь чааваас ингэ нөгөө саруулын гинэн томоогүй цайлган юм зан тэгээ бие хамгаалах чадваргүй байдлыг нь ар гэрийн байдлыг нь араас нь хөөцөлдөх хөнгүү архины хамааралтай хөгжлийн бэрхшээлтэй эцэгтэйгээ амьдардаг байдлыг нь үндсэндээ талигаач дархан ашиглаж байсан гэж үзсэн. Тэр нэг жоохон охиныг хөрх юм бүр үнэхээр буруу замаар явуулсан байгаа байхгүй юу. Тэгээд талигаач дарахна нь амьд байхдаа шүүхийн хилцүүлгүүд дээр энэ гэмт хэрэг саруул ямар ч хамаа байхгүй. Би бүгдийг зохион байгуулж исэн. Саруулыг заримдаа хуурч мэхлээд заримдаа бүр ингээ хүчээр дарамтлж явуулдаг байсан гэж өөрөө мэдүүлэг өгсөн байлээ дархан. Тэгэхээр саруул ерөөсөө нөгөө насан туршаагүй нэгдүгээрт хоёрдугаарт гэм бурууга хүлээсэн байгаа. Гуравдугаарт дархан гэдэг нь хүний ятгалгаар гэхүү заримдаа дарамтаар гэхүү те ингэж нөгөө хэрэг үлдсэн учраас түүнд 6 сар хорих ял оноосон мөлий. Ийм хэрэг болсон. Яа амар хохирлын нэмжийн бүр ямар амар юм бэ. Харин тэгээд ингээд 2 сая 50 мянган төгрөгийг 5 сая болгосон гэдэг. Тэгээд яг ингээд мэдүүлэг уншаал явуулж исэн чинь тэр нэг амар олон хүн байгаа шүү дээ. Чи 260 хүн гэдэг чи. Тэгэл зарим мэдүүлгийг уншаар яа хүмүүс нэрээ ямар амар шуналтай юм бэ л гэж бодсон. Яг хүн болгон шуналтай. За шунал бол хүн болгонд бий те чи тэр ч гэсэн шуналтай. Зүгээр гол нь харин тийм нөгөө нэг 2 сая 50 мянган төгрөг өгөөд ганцхан сарын дотор тий яг бүтэн 2 дахин нуглаад 5 сая болгох боломж бол байхгүй. Ямар нэг буруу гараар л нэрээ үнэхээр л тийм байдал. Тэрнээс банкнд бол за 2 сая 50 мянган төгрөгийг хадгалахад чин жилийн 14% хүүтэй штэ тий. Сард 1% юу гэхээр нэг л хувь. Тэгэхээр ийм л боломжтой яг ингээд шудраг бизнесээр гэдэг юм уу тий ингээд ийм байна. Харин ийм ловер амар явдаг гэсэн харин. Хийн чи ингээд эхний орсон хүмүүст нь буцаагаад ингээд нэг мөнгөний өгчхөөр нөгөөдөл нь үнэмшээд тийм тэгээ бүр ингээд бүр ах トゥ хамаатан саднаа оруулж ирээд өөрөө дам давхар ингээд найз нөхдийнхөө өмнө бас буруутан болоод ингээд тэгэл эн чи ингээд улам өргөжөөд идэв юм шүү. 260 хүн хэрийн бүр амар л өөр хийжсэн байгаа байхгүй. Тэгээд тэр хаал дөрөвт офс түрээслээд за манай компани ингээ гадны юу хөрөнгө оруулалт татгаж байна гэдэг ингээл бүр хүнийг ингээд өн итгэж үнэмшил нь амар явсан. Тэгээд дээрэс нь хүн ингээд нөгөө нэг ятгах тусам нягтал гэдэг штэ тий гэр орноор нэрэл бовч хөр барьж ирээд ах тусам уг нь бол хүн бодмоор тий гэдэг хэлдгүүл юм байл. Тэр дээрэс нь бас тэр нэг юм байр түрээслэн гэж айгүйх юу ловэрдд юм байна ер нь тий. Харин тийм байгаа. Ер нь байр түрээслэхтэй айгүй болгоомжтой л хандмаар.
Яг бичиж уулзаад тэгээд тэр нөгөө нэг тэр одоо байр туристик гэдэг хүний өөрийнх нь байрны ордрыг одоо хуулбарыг нь иргэнийх нь үнүүлэхтэй яг ингэж тулгаж харьцуулж харах маргач гэдэг юм уу те. Тэгэхгүй бол ингээ нөгөө ам байдлаар л итгэл мөнгө шилжүүлээд идэв байна. Тийм тэр саруул бол ганцаараа борог юу хохирогчтон гэсэн чи доош нь жигсаасан чи 13 хүн гарч ирсэн шүү дээ. Тэгээ хамгийн багаас нь 3 сая хамгийн ихтэй 8 сая төгрөг мөр авцсан. Таны хөдөлгөөний хүч. Таны бүтээлийн эхлэл. Таны өдөр тутмын амар амгалан өдөр бүрийн эрч хүч саруул ухааны их үүсвэр Канадын чанар Шемсон Омега. За би шүүх цэгийн дээрээс нэг ийм хэрэг харсан. За энэ болохоор түц бидний хэлдэгэр бол түц үүрээр 2 сохтуу залуу түц дээрэмдсэн баг. За тэгээ энэ ингээ нөгөө мэдээж дахиад энэ хэрэг болсон оныг нь өөрчилсөн за зохиомол нэр өгсөн тий за тэгээд ингэсэн. За гаадан дөрөлг гэж хэлчихье заа. Гаадан дөрөлг гэдэг ийм хоёр хүн хэцүү нэр сонгодог. Албаар тийм хэцүү нэр сонгосон. За тий тэгээд за ингэж байгаа. Ийм хоёр одоо хүн ийм хоёр залуу түц дээрэмдэд тий тэгээд энэнийхээ дагуу шүүхээс 3 жилийн ял авсан. За хамгийн ихнийх нь за шүүгдэгч Гаадан гэд нэрлэлч Монгол улсын иргэн за Төв аймгийн Мөрөн сумд 94 онд төрсөн эрэгтэй баг боловсралтай мэрэгчлгүй амбул 6 ээж ах эгч дүүнэрийн хамт амьдардаг сумд амьдардаг. Тэгээд хот руу ажил хийх гэж орж ирсэн. За улсаас авсан гавья шагналгүй за ял шийтгэлийн хувьд бол харин ийм залуу болохоор 2011 онд 5 жил 1 сараар хорих хялаар шийтгүүлж исэн. За 2012 онд 100 мянган төгрөгийн эд хөрөнгө хураалгаад за өмнөх тэр нөгөөд 5 жил 1 сар дээр нэмэгдээд ингээд нийтдээ 10 жил 2 сарын хорих хял авсан. Тэгвэл энэ нөгөө нэг бүр насанд хүрээгүй байхдаа ингээд шийтгүүлж исэн учраас 2 жил хүлээгээд нөгөө насанд хүрэхээ хүлээж байгаа. Тэгээд нөгөө ялынхын хэрэгч хугацаанд болж ингэж юу яжсэн шийтгүүлж исэн 2 удаа шийтгүүлж исэн ийм одоо ял шийтгэлтэй ийм залуу юм байна. Гаадан. За нөгөөх нь Дорилог гэж нэрлэлчээ. Бас Төв аймгийн Тарилын суманд төрсэн 98 онд төрсэн эрэгтэй баг боловсралтай мэрэгчлгүй за ээжтэй хамт хоёулах нь амьдардаг. За ял шийтгэлийн хувьд бас 13 онд 2 жилийн хорих хялаар 18 онд 2 жилийн хорих хялаар ингээд 2 удаа шийтгүүлж шоронд орж исэн ийм хоёр залуу байгаа байхгүй. Энэ хоёр тэгээд найз нөхдийн холбоо хамааралтай юм бах та. Тий, найзууд тэгээд энэ хотод л ингээ нөгөө байр түрээслэхтэй л ингээл найзуудаараа танилцсан ийм байсан юм шиг байна. Тэгээд яг ингээд юу болсон бэ гэсэн чинь за яг хэрэг болсон өдөр нь болохоор за 2019 оны 9 сарын 17 оны үүрээр 5 цагийн үед за Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулдаг ийм төргүү үйлчлэгнээсээ үе түцийг түцийн худалдагч саран гэд нэрлэж. За түцний худалдагч саранг юу яагаад скотчдод амын скотчдод шууд дайрж ороод амын скотчдод хүлээд тэгэд түцнээс нь бараа бэлэн мөнгө аваад ингээд цугтцсан. Ийм хэрэг болсон. Тэгээ яг юу болсон гэсэн чинь хохирогч буюу тэр нөгөө түцний худалдагч саран мөрдөн байцаалтан дээр ийм мэдээлэл өгсөн байна. 2019 оны 9 сарын 17-ны өдөр үүрээр 5 цаг 30 минутын үед за юу яасан ер нь игэнцэн автобусны буудалд дагуу игэнцэн байсан түүцнүүд байсан. Ихэнх нь ер нь бол ажиллахгүй ингээ хаацсан байсан юм аа. Тэгээд манай түүцүүл ингээ 20 минут орчим нээлттэй байгаа. Ерөөс хүн орж ирээгүй байсан. Тэгээд орж ирээгүй байж чи гинтхэн гаднаас хар өнгийн сарвчтай малгайтай хар өнгийн юудэнтэй самцтай нүрээ хар өнгийн даавуугаар бооцсон гэж ингээд маск болгоод ингээд хар даав нүүрэндээ бооцсон 165 см өндөртэйгээд өөрөө энэ саран гэдэг бүсгүй надтай өндөрөөр яг чацуу юм байлээ чацуу байсан би 165 гээд тэгээд нэг ийм залуу шууд эхлээд нэг залуу сипгээл хаалга онголол шууд ийм хар юу нүрэндээ хар даавуу бооцсон залуу шууд үсрээл орж ирээл лангууных нь ард руу өсөрж орж ирэнгуудаа намайг өсдөөд гээд доош нь дараад тэгээд дуу гаргуул алын шүү гэж хэлсэн. Тэгээд ингээд намайг өсдөөд дараад шууд доошоо ингээд шал руу миний толгойг өсдөж дараад тэгээд дуу гаргуул алын шүү гэж хэлээд тэгээд би ингээд айгаа байжсэн чинь араас нь дахиад нэг залуу орж ирэнгуудаа шууд манай түцний гэрлийг унтраацсан. Манай түц гэрэлтэй байсан. Ажиллаж исэн гэсэн үг байхгүй.
Тэгээд лангууны ард ороод ирсэн. Тэгээд лангууны хойд хэсэгт байсан хамгийн түрүүлээд энэ хоёулаа бэлээ өмссөн баг. За. Шууд хамгийн түрүүлээд нэг мөнгө төгрөг ин аваагүй. Ерөөсө хамгийн түрүүлэл шууд хоёр дахь залуу нь орж ирэнгуутаа төснийх нь гэрлийг унтраачаад лангууных нь ард байж исэн бэлэн зарж исэн ч юм уу ямар ч байсан хоёулаа бэлээ өмсөж жоод тэгээд тэр нөгөө бараагаа цуглуулж эхэлсэн. Бэлээ өмсөд тэгээд лангууны арын тавиур дээр скотч байсан. Тэр скотчийг аваад миний одоо юу гэдэг амыг эхлээд дарж скотчдоод гарыг ингэж ард хүлж скотчдоод тэгээд лангууны доороос өндөг чанагчны залгуураар хөлийг маань ингээд уйсан. Тэгээд шууд мөнгө хаана байна гэж асуугаад тэгээд ингээд лангууны доор тэнд байгаа гингууд лангууны доор байсан мөнгө авсан баг. За тэгээд тэр үед орлогын 200 сая төгрөг төмөр хайрцагт байсан тэрийг авсан. Лангууны доор байсан утасны карттай хайрцагт 106 сая төгрөг байсан тэрийг авсан. Хажууд нь байсан бохны хайрцаг нь 9800 төгрөг байсан. Лангууны уртлын талхны савн дээр ил задгаа 10 сая төгрөг байсан. Тэгээд хамгийн сонин нь хөрөгчин дотор тавир дээр 300 сая төгрөг байсан. Тэрийг ингээ боогоод аминдаа нуугаад гэдэг юм уу та. Хөрөгчин дээрээ тавьсан байсан. Тэрийг бүр яг мэдсэн шиг шууд хөрөгч онголол тэрийг ингээ тавцсан. Уул нь би аминдаа нууж тавьсан юм аа. Орлогын ч гэдэм үү те ил бол харагдахааргүй ингээ боогоод хөрөгчнийх ингээ бүр ард нь ундаануудын ард тавьсан байсан. Шууд тэрийг ингээ олоод тавцсан. Яна таньдаг хүмүүс юм шүү дээ. Хэмэт тэгээ энийг яаж намайг тэр мөнгөө 300 сая төгрөгөөр боогоод хөрөгчний ард руу нуусныг яаж мэдсэн зүгээр шууд ингээл олоод авцсан гэж мэдүүлэх өгсөн байгаа юм. Тэгээд нөгөө юуны G-Mobile Skytel-ийн нөгөө карт зэнгэлдэг нэгжийг авсан байна лээ. Тэгээ 2 удаа нөгөө утас зэнгэлдэг утасны 2 утсыг нь бүр яг ингээд бит утсыг авсан байгаа юм. Тэгээд юу яасан? Цүнхний оосроор юм гэсэн юм байна. Ингээд гутал руу нь харсан чинь юу ийсэн гинэ ийм шар нөгөө Израиль гэж хэлдэг штэ. Тэр цөлийн шар ийм гуталтай байсан. Тэгсэн чинь чи юм уу миний гутал руу хараад байна уу? Би гараа тайлчнаа гэсэн. Тэгээ хоорондоо тэр хоёр залуу бинийгээ төгий гэж дуудаад нэгийг төгий дуудаад тэгс чинь нөгөөх нь бити нэрээ дуудаад байгаа чи. Гэсэн чинь нөгөөх нь хуурамч зохиомл нэрэмч яат юм гэд инээгээд хэлсэн. Гэт. Тэгээд дээрэмтчээд ингээд мөнгнүүд дээрэмдээд тэгээ бүр бараа мараа тамхи хэмээн шууд аймд ингэж авч мөнгнүүдийг аваад авч болох ер нь бага тамхи л авсан юм шиг байна. Тамхи. Тэгээ ингээд шуудаа тэгээд ингээд аваад цугтцсан юм байна лээ. Тэгсэн одоо энэ нэг эн чинь нөгөө төцний худалдагч царан гэдэг байгаа байхгүй. Тэгэнгүүт нөгөө яг төцний эзэн жаргал гэж хүн гарч ирж байгаа. Одоо нэхэмжлэгч. Тий. Тэгэнгүүт тэр жаргал гэж хүн болохоор ингэж ярьсан. За би хуваараа төц түрээсэлдэг. Хүнээс давхар түрээслээд ажилуулдаг. Өөрөө төцөндөө суудаггүй. Тэгээ энэ саран гэж энэ хүнийг 2019 оны 6 сард худалдагчаар ингэ төцөндөө ажилуулсан. Тий. Тэгээд яг 2019 оны 9-р сарын 17-ны шөнө ийм 2 этгээд орж ирээд ингээд дээрэм хийгээд за ингээ манахаас ийм юмнууд авсан. Камергүй түүц юм бах та? Тий, камер байхгүй. Төцнүүд зүйл камер байдгүй юм шиг л шүү дээ. Тий, нөгөө гадаа төцнийх нь нөгөө гудамжны камер юмнуудаас бол харсан бичлэгүүд бол авсан юм байна лээ. Тий. Төцний эзэн бол яг саяны болсон явдлыг хэлсэн байна лээ. Ийм хоёр залуу ингээ ирсэн гэд манай төцний худалдагч над руу хэлсэн ингээд ярьсан байгаа. Тэгэнгუთ энэ дээр гэрч гэж гарч ирж байгаа байхгүй. Энэ гэрч нь яасан бэ гэсэн чинь тэр үед энэ төц рүү орж кебаб таксины жолооч юм бэл. Тэгээд ингээ нөгөө өглөө яг өөрөөр буух гад тэгээд кебаб авах гэж орсон чинь энэ төцөн дээр кебаб авахгүй нэгэд тэгээд машинд ороод тэгээд яг хөдөлж исэн чинь одоо юу гэдэг нэг төцний гэрэл онгоогоод гэрэл насаад тэгээд удаач хүнийг юм үсэн сэгсийцсэн бөөн скотч ингээд биеэрээ скотч наалтсан нэг ийм охин гүйж ирээд ингээд намайг дээрэмдчихлээ. Уцаарч яри цагдаа дуудъя гэд. Тэгээд цагдаа дуудсан гэж. Тэгээ ингэж хэлж байгаа байхгүй. 3 дахь түүц онгорхоо авахаар би орж кебаб авах гэсэн байхгүй байсан. Тэгээд бусад түүснүүдийг харсан чинь гэрэлгүй хаалттай байсан. Тэгээд би машинаа хасаагаад дөнгөж машинаа хаснаагаа хөдлөөд явж хахад буудлын баруун талын төцний гэрэл хасгаар нь би машинаа согсоогоод хартал нэг охин үсэн сэгсийцсэн биеэр нь дүүрэн скотч наалтсан гүгээд ирсэн. Тэгээ намайг уцаараа яриулаач гээд төцний эзэнтэйгээ яриад 102-т дуудлах гэсэн байна. 5 цаг 57 минутанд. Тийм. Тэгээд та ингээ надтай цагдаа эртэл хамт байгаа чи би яагаад байна гэд. Тэгээд би цагдаа эртэл хамт байжгаад тэгээд ингээд гэрч болсон гэд таксины жолооч гэрчийн мэдүүлэх өгсөн байл. Тийм. Тэгсэн чинь бас нэг одоо тэр нөгөө нэг гадан дөрлөг гэдэг хоёр чинь хөдөөнөөс ирсэн залуучууд ингээд найзуудаараа тавуулаа юу байр түрээсэлдэг байсан юм байна. Монелд. Нийтийн байранд байр түрээсэлж амьдэрдэг байжээ. Тэгсэн чинь яг энэ хэрэг гардаг
өдөр энэ хоёртай хамт амьдарч исэн одоо ОП гэдэг ийм хоёр гэрч найзуудаас нь юу бидүүлэг авч байгаа хгүй цагдаа нар. Тэгсэн чинь энэ найзууд нь болох болохоор тэгж байгаа. 2019 оны 9 сарын 16-ны орой 19 цагийн үед ингээд би ингээд гэртээ ирсэн чинь найзууд байсан. Бид нар хоол идчихэд тэгээ би өглөө эрт ажилтаа гэдээ унтаад өгсөн. Тэгсэн чинь дөрөлөг гаднаас халамцуу ууцсан ирээд тэгээ тэд нар ингээд арх угаадсан. Гадаа эдэр нийлээд тэгжээснаа шүн арх дуусчлаа. Арх олж уу игээд гараа явсан. Тэгээд өглөөгөр нэг юм шуудаатай юм барьцсан. Орж ирсэн. Тэр шуудаан дотор нь юу байсан, яасан ийснээ бол би мэдэхгүй. Би унтчихсан. Өөр юм мэдэхгүй байна гэд. Тэгээд гинтг нөгөө нэг юм цагдаагийн хэлцээр дуудаж авцраад тэгээд таны цагдаагийн хэлцээр иржээж би манай найзууд ингээ юу хийсэн юм байна. Юу дээрэмдсэн юм байна. Тий хулгай дээрэм хийгээд түц дээрэмдээд ингээд сэжиглэгдсэн юм байна гэдгийг нь би мэдсэ. Тэг ямар ч гэсэн шүн арх уужгаад арх олно гэж гараад тэгээд өглөөгөр орж ирэхдээ шуудаатай юм барьцаа орж ирсэн. Согтуу байсан бахан тий. Тий согтуу. Тэг ерөн согтуу байсан. Тэгээ гэж одоо нэг гэрч одоо энэ гадан дөрлөг хоёрын найз нэм шиг хамт байр төрөлсөлдөг. Тий. Тэгсэн бас өөгийнх нь нөгөөх нь П гэд бас баа. Энэ нөхөр болохоор бас ингэж хэлсэн. Бид нар ингээд байр төрөөсөл чамд амьдэрдэг. Яг тэр 9 сарын 16-ны орой тийм тэр гурав ингээд гадан дөрлөг бас нэг залуу гэж байгаа. Гуруула гарч яваад буцаад гадан дөрлөг хоёр шүн эргэж орж ирсэн. Тий. Эргэж орж ирсэн. Тэгээд ер нь бол яг юу хийсэн хаагур явснаа би үнэхээр мэдэхгүй. Би зүгээр л унтчихсан. Тэд нар бол арх уугаад байсан. Гэсэн ийм гэрчийн мэдүүлэг байна лээ. Тэгээд ер нь бол үндсэн юм нь болохоор энэ хоёр чинь түц дээрэмдсэн. Дээрэмдэхдээ тэр нөгөө худалдагчийг нь алан шүү гэж сүрдүүлсэн. Тий. Тэгээ ингээ мөнгөө зааж өг гэсэн. За тэгээд мөнгө дээрэмдсэн, бараа материал дээрэмдээд ингээд явсан. Тэгээд энэ хоёр чинь хоёулаа урд нь 2 жилээр 2 удаа хоригдчихсэн, ял авч ирсэн юм бэлээ. Тэгсэн харин энэ юуны түцний эзэн буюу тэр жаргал буюу нэхэмжлэгч хүн болохоор юу яасан? Надад бол за би нэг сая 106 мянган орчим төгрөгөөр хохирсон. За дээрээс нэр нөгөө нэг дээрэмдэж авч явсан 2 утсаа бол буцаагаад энэ хоёр залуу баригдахад нь буцаагаад өгсөн юм байна. Шүү хурдан барьсан юм бах та. Тэгсэн ер нь хурдан барьсан юм шиг. За. Тийм. Тэгээд хизээ барьсан нь бол байхгүй юм лээ. Яг нэг шүүхийн тогтоол болохоор. Тийм. Тэгээд ямар ч байсан гадан дөрлөг хоёрт бол тэр нөгөө юуны түцний эзэн болохоор за би энэ хоёроос бол хохирол нэхэмжлэхгүй. За. Тий. Сонио би ямар ч хохирол нэхэмжлэхгүй. Хоёр уцаа буцаагаад авцсан. Өөр над хоёр чинь одоо юу гэдэг хоёулаа л ажил төрөлгөө хөдөөнөөс ирсэн ийм л залуучууд юм байна. Би хохиролгүй. Хохирол нэхэмжлэхгүй. Ямар нэгэн гомдол санал байхгүй гэж хэлсэн. Түцний эзэн. За дээрэс нь юуны тэр нөгөө нэг түцний худалдагч буюу дээрэмдүүлсэн саран гэдэг худалдагч болохоор бас тэгсэн. Надад бол ямар нэгэн эрүүл мэндийн сэтгэл санааны хохирол нэхэмжлэхгүй. Би тийм нэг юм одоо гомдол санал бол байхгүй гэж хэлсэн. Тэгээд ингээд энэ одоо хохирогч нэхэмжлэгч хоёр нь бол түцний эзэн, түцний худалдагч хоёр бол хохирлгүй юм нэхэмжлэхгүй энэ залуучуудаас би юуж авахгүй гэж нөгөө мэдүүлэг өгсөн учраас энийг нь үндэслээд тэгээд нөгөө энэ хоёр залуу бол ямар нэгэн хохирол төлбөр бол байхгүй ийм юм байна. Тийм болохоор шүүхээс 3 жилийн хорих ялыг нээлттэй хорхон гэдэг эрхтэйчүүд нээлттэй хорхон гэдэг ял идэвхлэхээр 3 жилийн ялла шийтгсэн ийм хэрэг болсон юм байна. Гэтээ сони энэ тий. Хохирол нэхэмжлэхгүй нэг тэр жоо тэр жоохон гайхсан. Тэгээд мэдгүй одоо төв гэж бодсон юм уу? Яасан? Ямар ч байсан нэхэмжлээд яах вэ гэж бодсон. Харин тийм сая 106 мянган төгрөг орчим байгаа байхгүй тэр авсан мөнгнүүд нь тэгэнгүүт тэгээд би тэр мөнгөө нэхэмжлэхгүй. Тэг гомдол санал алга гэ. Тэр хөдөлтөгч нь ч гэсэндээ ингээд гомдол санал алгаа. Яг хөө ингээд намайг алан шүү гэж сүрдүүлсэн. Бүр ингэсэн байгаа. Нэг мэдүүлэг дээрээ. Тэр нөгөө нэг скотч ингээд ороож жагаад тий тэгээд одоо юу гэдгийг наадах ч одоо юу штэ гэрч болно штэ гэж хоорондоо ярьсан байгаа тий. Тэгэнгүүт нэг нь зүгээр алчил да энэ мөг одоо чи ингээд нөгөө мөнгө төгрөгөө зааж өгөхгүй бол чамд шууд хайчаар алчин шүү. Хайч аваадаг гэсэн байгаа. Тэгсэн чинь нөгөөтг нь хайч авч өгөөгүй. Тэгтээ тэр нь бол яг алах сэтэлтэйгээр биш ингэж айлгах сэтэлтэйгээр ярьсан болов. Ямар ч үсэн хайчаар алчийг нэг нь тэгсэн чинь нөгөөтг нь нөгөө залуу нь болохоор хайч авч өгөөгүй. Аль хайч аваадаг би энэ мөг одоо шууд хайчаар энд алчил та. Тэгсэн хайч өгөөгүй. Тэгээд алан шүү гэж айсан. Айснаасаа болоод би ер нь бол олон юм дуураагүй. Гэсэн нэг ийм
Сэтгэл санааны тэгээд нөгөө Тэгээд ингээд сэтгэл санааны айсан, сэтгэл санааны хохирлч гэдэг юм уу? Ядчил одоо тэр сая 106 мянган төгрөгөө хэмжлэхгүй аль нь тий ингээд гомдлохгүй. уусаа баг нэмэргүй гэж бодсон юм уу? Энэ өөрөөсөө юу гинж хэмжлэх хэвдэ гэж бодсон юм болов? Тий. Сонирхолтой тий. Ийм хэрэг гараад шийтгүүлсэн юм байна лээ. За ямар аюултай хідэн балаагууд вэ над болчтой. За энэ түрээд манай 417 нэвтрүүлэг өндөрлөж байна. Манай нэвтрүү Юугаа ярих юм бэ тий? Хоёлаа юуны бэлэг усаа Тий. тайлбарлааг нь одоо тайлбарлчих тэгээд. дундуур нь залах чинь үсттэй тий. Тэхүү хаа. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар бэлэг ус хамтран ажиллаж байгаа. За Skyimpex гэдэг компани энэ бэлэг ус цэвэршүүлэгчийг өмнөд Солонгосын зах зээлээс оруулж ирдэг. Гэхдээ бүр эн чинь одоо энэ жил 17 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж ирнэ гэж байгаа байхгүй. Харин тийм байна. Анхны нөгөө Монголд ус цэвэршүүлэгч оруулж ирж баг монголчуудыг хэрэглэн таниулсан ийм анхдагч компаниудын нэг юм байна лээ. Одоо ус цэвэршүүлэгч байна, бидээ султуур байна. Тэгээ ус цэвэршүүлэгчний фильтрүүд байна. Эдний дээр. Тийм билээ. Тэгээ бидээ суултуурын фильтр нь бас худалдаалагддаг юм билээ шүү дээ. Тийм. Тэгээ одоо эдний нөгөө бэлэг усын маш олон газрууд хэрэгжилж байна л да. Ер нь бол 17 жил болж байна гэдэг чинь яг чанараараач тэр дуршлагаараач тэр гараад ирсэн байгаа шүү дээ. Одоо жишээлбэл олон улсын байгууллагууд, төслүүд, за тэгээд боловсрол шинжилгээ ухааны яам, за олон яам биш үү. Төрийн ордон, нийслэлийн газрын агентлагууд, англи энтгийн элчин сайдын яамнууд, корпорат, за хөрөнгийн бирж, мөсийн салбар сургуулиуд гэдэг ингээд юусэн маш олон газруудад яг энэ бэлэг усыг ус цэвэршүүлэгчийг нь хэрэгэлдэг байх нь. Тий, нийлүүлдэг. Тэгээ эдэг чи өөрөө ингээд ус цэвэршүүлэгч өөрсдөө ирээ суйрлуулад өгчин. Дээрэс нэг хизээ фильтрийн солих бай гэдгийг эдгээр өөрсдөө сервис хариуцдаг юм л шүү дээ. Тийм гэсэн. Тэгээ ер нь нэг манайх сая хажуудлынхаа офс өрөөнд тавьсан шүү дээ. Тэгээд юунасаа өмнө цэвэршүүлэгч тавилгаас өмнө гаднаас ингээл ээлжлэлний 5 литртэй уснууд чирж орж ирээдсэн чинь нөгөө санхүүгийн хувьд айгу бас хүндэл юм байл тий. Тэр чинь өдрөө болгон нэг 10 литр 15 литрийн ус гээд ингээд ахаар чинь айгу хэцүү юм билээ. Тэрний оронд ингээд нэг усан ус цэвэршүүлэгч тавьчаад тэгээ тэрнийхээ фильтрийг нь солиулаад явчих юм бол цаашдаа биднэрт нөгөө санхүүд айгу хэмнэлттэй гэж хэлж болно. Тэгээ ус цэвэршүүлж халуун хүүднэр гаргах 11 төрлийн аппарат, автомат бидээ суултуур, ус цэвэршүүлэгч шүүлтүүр 4-8 төрөл зэрэг юм сонголттой бүтээгдэхүүнүүдэд хэрэглэгчтэй хүргэж байгаа. За тэгээд Facebook хаяг нь болохоор Sky бэлэг ус гэдэг ийм хаяг юм байна. Ус цэвэршүүлэгч бэлэг ус гэдэг кириллээр хайчих юм бол гараад ирнэ. За тэгээд утасныхан дугаар нь манай нэвтрүүлгийн дээдлэлд description хэсэгт байгаа. Та бүхэн тэндээс илүү дэлгэрэнгүй мэдээллийг авч болно. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Skyimpex компанийн бэлэг ус цэвэршүүлэгч хамтран ажиллаж байна. За 417 нэвтрүүлгийн түрээд өндөрлөж байна. Манай нэвтрүүлэгтээ өнөөдөр бэлэг цэвэр ус хамтран ажилласан. За мөн энэс гадна Канадын алдарт витамины брэнд болох Jameson брэнд хамтран ажилласан та бүхэндээ баярлалаа. За баярлалаа. Таны хөдөлгөөний хүч, таны бүтээлийн эхлэл, таны өдөр тутмын амар амгалан, өдөр бүрийн эрч хүч, саруул ухааны их үүсвэр, Канадын чанар Jameson Omega.